За, үе хоорондын ялгааны тухай ярихаас өмнө би танараас нэг хоёр асуулт асуухаар бэлдсэн байгаа юм. Тэгээд энийг зөвхөн боловсролын салбарын удирдлагууд төдийгүй багш нар маань, багш байсан хүмүүс бас өнөөдөр энэ оролцож байгаа учраас би тэр талаас асуухаар хоёр асуулт бэлдлээ. Нэгдүгээрт чиний насан дээр би хэзээ ч ингэж байгаагүй гэдэг үгийг хэлж байгаагүй эсвэл сонсож байгаагүй хүн байна уу? А эсвэл одооний залуучууд ёстой биш болж ий гэдэг үгийг сонсож байгаагүй юм уу эсвэл хэлж байгаагүй хүн байна уу? Алгал гэх бах, тийм ээ? Алгал гэх бах. За бас нэг өөр мэрэгжлийн асуулт байна. Хичээлийн конспектийг илүү гоё болгохын тулд бичгийн ийм машин ашиглаад, тийм ээ? Хортой цаас дунд нь авчуулаад конспектаа биччихсэн ийм багш нар хэд байна вэ? Энийг мэдж байгаа, энийг ашиглаж исэн хүн хэд вэ? Өнөөдөр энэ маань музейн танхимд үзмэр болоод очицсан байгаа. За гэрээс чи ирэх баяртай юм уу? Эсвэл одоо гүнхтэй, магадгүй одоо төвшөөртэй яаралтай мэдээллийг сургуулийн жижигэрлүү юм уу? Хичээлийн эрхлэгчийн өрөөнд л очиж уцаар сонсохоор яарж гүйж исэн тийм цаг үеийг санаж байгаа багш хэд байна вэ? Та өөрийнхөө хувьд бодоод үзээрэй. Энэ тухай төсөөлөлчгүй байгаа багш нар хэд байна вэ? Бид нар өнөөдөр энэ сонсож байгаа бол таны удирдах байгаа хүмүүсийн дотор хэд байгаа вэ? Бидний өдөр тутам ашигладаг тэгээ одоо цөнгөндөө хийгээд бараг сугавчлаад аваа явчихдаг компьютер, хичээл заадаг нэг анги дүүрэн, дүүрхүүц тийм том төхөөрөмж байсныг мэддэг багш өнөөдөр энд хэд байгаа вэ? Энийг мэдж байгаа хүн бидний одоо энд ярилцаж сууж байгаа 3000 холд авсан хүмүүс байна. Улс орон даяар энэ дотор хэд байна вэ? Энэ бүхэн биднэрт юуг харуулдаг юм гэхээр бид нар хоорондоо өөр гэдгийг харуулдаг. Бидний хооронд ялгаа байгаа шүү гэдгийг харуулдаг. Таны сууж байгаа танхим дүүрэн ганцхан компьютер байсан гэж бид нар төсөөлөх юм бол энийг худлаа гэж хэлэх хүн өнөөдөр маш олон таарахыг үгүйсэхгүй, эсвэл тэр тухай төсөөлгөө хүн олон байхыг үгүйсэхгүй. Энэ биднэрт юуг харуулдаг юм гэхээр биднэрт ялгаа байгаа шүү гэдгийг харуулдаг. За энэ ялгааг хүндрэлтэн эртнээс мэдэрсэн буюу хүний амьдралын нэг үе орчмоор үргэлжилж байна гэдгийг мэдэрсэн ийм зүйлсүүд бол баримтаар би. За би энд хүндрэлтэн 15 дугаар зуунаас эхлээд хоорондынхоо ялгааг англиад ингээд ямар ямар байдлаар ялгаатайгаа одоо тогтоож исэн энэ жишээг энд харуулж байна. Яагаад ингэж англиг болсон бэ гэхээр аливаад хүлээж авч байгаа арга маань өөр байсан. Мэдээллийг хүлээж авч байгаа. Хүлээж авсан мэдээлэлдээ хариу үйлдэл үзүүлж байгаа байдал маань ялгаатай байна. Түүн дээрээ суурлаад шийдвэр гаргаж байгаа байдал маань өөр байна. Үүнээс үүдэд тэр цаг үеийнхэн, энэ цаг үеийнхэн гих байдлаар за энд мөн тухайн цаг үед, тухайн нийгэмд, тухайн одоо түүхэнд болсон үйл явдлууд нөлөөлж байсан. Ингээд үнтэй холбоотойгоор ингээд энэ янз бүрийн цаг хугацаагаар ангилсан ангиллууд бий. А бид нар өнөөдөр энэ сүүлийн цаг хугацааны буюу 1900-аад оноос хойш өнөөдөр бидний дунд харилцаанд оролцох, өнөөдөр бидэнтэй ярилцах, өнөөдөр бидэнтэй ойлголцож, магадгүй харилцаанд оролцож болох энэ хүмүүсийн тухайд би өнөөдөр 15 минутын яриагаараа одоо хүндхийг зорилоо. За яг энэ талаас нь авч үзэх юм бол өнөөдөр байгаа хүмүүсийг нэг 5 үеийн хүмүүс амьдарч байна гэж одоо 100 гаруй жилийн хугацаанд ингэж ангилж болохоор. За энэ 5 үеийн хүмүүс маань бүгд хоорондоо ялгаатай уламжлалыг тэгчэд за бүүмрүүд X үеийнхэн, Y үеийнхэн, Z үеийнхэн гэж ингэж нэрлэдэг. За миллениалууд буюу 2000-ад оны эхний залуучуудыг маань бол X аюу Y гэж нэрлэнэ. Тэгээд дараагийнхан Z гэж нэрлэнэ гэж судлаачид үзчихсэн боловч цаг хугацааны хувьд эднэр бол илүү өөр болоод шинэ мянганыхан Gen Z гэх мэтчлэнгийн янз бүрийн нэртэй болсон тохиолдлууд байгаа. За энд би та бүхэнд насаар нь ялгаад харуулсан байна. Тэгэхээр энэ цаг үеийн хүмүүс бүгдээрээ хоорондоо тодорхой хэмжээгээр ялгаатай байна. Мэдээлэл одоо ингээд бид нар зэрэгцээд нэг танхим суулж болно. А гэхдээ миний хэлж байгаа мэдээллийг яг нэг орчинд, нэг танхимд, нэг цаг үед ижил байдлаар хүлээж авч байгаа ч гэсэн хүлээж авч байгаа байдлууд маань ялгаатай байдаг. За энэ ялгаатай байдлаас үүдээд бидний аливаад хариу үйлдэлүүд маань ялгаатай болж ирдэг. За яг энэ талаасаа бид нар өнөөдөр боловсролын салбарт хэн ажиллаж байна уу, хэн хамааралдаж байна уу, хэн одоо энд харилцаанд оролцож байна уу гэдэг талаасаа харах юм бол тэр оролцохгүй гэж хэлэх боломж байхгүй. Яг үл бидний хүүхдүүдийн маань эмээ өвөөгөөс эхлээд бид нар бүгдээрээ байж байгаа.
За ингээд өмнө үзүүлсэн жагсаалтад 15 дугаар зуунаас хойш хүндрэлтнийг ангилсан ангиллууд янз бүрээрээ байгаа хэдий ч тэднэр бол одоо бид нар тэр болон хөдөлгөөд байх зүйл бол байхгүй. А гэтэл хүндрэлтний хувьд тэр тусмаа өнөөдөр идэвхтэй ажиллаж амьдарч байгаа хүндрэлтний хувьд янз бүрийн одоо шилжилтүүд бий болсон байгааг бас бид нар харж үзэх боломж бол байна. За манай уламжлалыг тээгчд буюу 100-аас дээш настай хүмүүс өнөөдөр Монгол улсад 2021 оны статистикаар 140 хүн байна гэсэн ийм та гарсан байлээ. Хүндрэлтний хувьд бол 570 гаруй мянган хүн байх жишээтэй. За энэ биднэрт энэ тоо биднэрт юу хэлж байгаа вэ гэхээр өнөөдөр өдөр тутам бараг 8000 хүн 60 нас хүрдэг. Өдөр тутам. Энэ юу гэсэн үг вэ гэхээр намайг энэ илтгэлийг яриад дуусах 15-20 минутанд 100 хүн 60 нас хүрнэ л гэсэн үг. Тэгэхээр ийм хурдтайгаар бид нэр өөрчлөгдөж байгаа цаг үед амьдарч байгаа. Ийм хурдтайгаар. Тэгэхээр энэ хурд бидний хувьд мэдрэгдэж байгаа маань тийм ээ шийдвэр гаргаж байгаа төвшин тодорхой төвшөнд шийдвэр гаргаж байгаа гэдэг маань зөвхөн байгууллагын дарга гэдэг утгаар биш. Та гэр бүлийнхээ хувьд ч гэсэн одоо гол шийдвэр гаргадаг. Яг тэгэл тэр 60 настай өвөөгийн 60 настай эмээгийн магадгүй тэр шийдвэрүүдийг бүгдээрээ хүлээж хүндэлж хүлээж түүнийг дагдаг учраас. Тэгэхээр яг бидний хувьд бий болоод байгаа энэ хурдтай адилхан хүүхдүүдийн маань хувьд юу болж байгаа вэ гэдэг талаас харъя. За ингээ бид нар 97 оноос хойш төрсөн буюу 25-аас доош настай хүүхдүүдийг Gen Z буюу одоо хамгийн залуу үедээ хамааруулж ингэж үзэж байгаа. Эднэр бол бидний хүүхдүүд, бидний ач зээнаар, бидний одоо сурагчид, бидний оюутнууд, бидний хэрэглэгчид болж байгаа. За ингээд цаг үе бид нар эрчтэй одоо яг ингээд бодит үйлдэлүүд, бодит амьдрал явж байгаа учраас цаг үеийн өөрчлөлтөөр хүмүүсийн хооронд бас шилжилтүүд гарч ирсэн. Сүүлийн цаг үеийн хүмүүс. За бүүмрүүдийн буюу дайны дараа төрсэн хүмүүсийн энэ бол дэлхий дээр хамгийн олон хүн төрсэн ийм цаг үе. Бүүмрүүдийн сүүлийн он жилийн хүмүүс X цаг үеийнхэнтэй төстэй болж эхэлсэн. Яагад гэвэл тэд X цаг үеийнхэн шиг илүү хурдтай, X цаг үеийнхэн шиг одоо шинэлэг сэтгэдэг ч юм уу ийм болохгүй бол хоцрогдох нь байх шүү гэдгийг мэдэрч эхэлсэн учраас илүү хурдтайгаар одоо ажиллах ийм байдал руу өөрсдийг өөрчилж эхэлсэн байна. Бидний дунд байгаа хүмүүсийн хувьд бол одоо тэтгэврт гарч байгаа насны хүмүүс гэсэн үг. За бид нэр олон тохиолдолд ярьдаг. Манай тэр багш өстой нэг настай хүн гэхэд гүй мө хурдан шүү. Яг залуу хүн шиг шүү. Яг тэгдэг шүү. Энэ юу гэхээр би одоо дараагийнхаа буюу X цаг үеийнхнээс хоцрогдох боломжгүй шүү гэдгийг бүмрүүдээс ойлгосон буюу сүүлийн 4 жилийн хүмүүс бол X цаг үеийнхэн рүү шилжиж эхэлсэн буюу тэднийх нь тэднэртэй төстэй болж эхэлсэн гэж ингэж ойлгож болно. А өнөөдөр бол X цаг үеийнхэн дэлхийн ертөнцийн хамгийн одоо гол ачааг үүрж яваа, шийдвэрийг гаргаж яваа улс орны хөвдөчдөр, байгууллагын хөвдөчдөр, гэр бүлийн хөвдөчдөр ийм хүмүүс учраас тэднэрхүү болж эхэлсэн. За дараа нь бидний Y цаг үеийнхэн буюу миллениалууд байгаа. Энэ хүмүүс ажилд одоо ороод за тэгээ нөгөө X цаг үеийнхэнтэй одоо жишээ нь би бол X цаг үеийн хүн. Тэгээ надтай нэг 10 жил хамт ажиллаад ирэхээрээ надрахгүй болдог. Энэ бол сургууль дээр бүр бодитор болдог зүйл. Хэрвээ удирдлагтайгаа, нэгжийн удирдлагтайгаа, секцийн даргатайгаа, эсвэл одоо тэлмийн эрхлэгчтэйгаа төстөвтер болж ойлголцож ирэхгүй бол нөгөө удирдлага нь тэрнийг байлахгүй. Тэ энэ ерөөс ойлгодгоо маа. Энэ ерөөсө явахгүй. Энэ ерөөсө өстө биш ээ гэд ингэсээр хагаад янз бүрийн байдлаар нөгөө хий чинь өөр тишээ явах шийдвэр гаргана. Эсвэл өөрчлөх нь болох юм руу төлхөнө. За ингэсээр хагаад нөгөө миллениалууд маань эхний 3 жилийнх нь залуучууд амьдралын туршлага хуурмтлуулсан, ажил дээрээ туршлагатай ч болсон ингээд даргарахууга болж хувирсан. Одоо сүрэн чимгэрхүү нөхдүүд тэнд тогтож үлдсэн гэсэн үг. Тэгэхгүй бол бид нар чи тэр даргатайгаа ярьсан бол тэрнийг дагаад яв гэдэг үгээр хүртэл өнөөдөр хамтрагчтай мохоодох тохиолдлууд амьдралд байдаг. Энэ бол бодит байдал. Энэ юг харуулж байгаа гэхээр нөгөө X цаг үеийн сүүлийн жилүүд бол хойшилж уртассан гэсэн үг. За яг энэ талаас харах юм бол өнөөдөр 42-оос дээш настай ерхий боловсролын сургуулийн багшийн тоо аваад үзэх юм бол бараг 30% байна болж байна. 42-оос дээш настай хүмүүс X цаг үеийнхэн болоод бүмрүүд энд хамаарч байгаа гэж ингэж ойлгож болно. За X цаг үеийнхэн боёо бидний хаар залуучууд гэж нэрлэдэг энэ хүмүүсийн маань тодорхой хувь нь энэ X руугаа одоо ижил болоод шилжсэн байна. За 42-оос 42 хүртэл настай буюу Y generation-ийнхэн гэж нэрлээд байгаа энэ залуучууд маань нийт багш нарын маань 70% гэж хэлж байгаа.
70%-ийг. Ерөнхий боловсролын сургуулийн жишээн дээр би энэ тоонуудыг ярьж байна. А яг л бидний төвшин болгонд ялгаатай байдаг ихтэй сургуульд арай өөр болдог. За СУБР бас өөрөлдгийг манай боловсролын удирдлагууд аянда мэдж байгаа хаа. За ингээд дараагийн үлдэж байгаа үеийнхэн буюу одоо залуучууд юм уу ч гэсэн насан турээд 20 гараад ирэнгүүт ихчээ ахшгэ болоод тодорхой он жилийн хүүхдүүд бол дараагийнхаа үе рүү бас ингэж шилжиж ирж байгаа ийм шилжилтүүд бол болж байгаа. Гэхдээ энэ шилжилтүүдийн хувьд бол 2016 онд судлаачид нэг ийм өөрчлөлтүүд хүндрэлтний хувьд яваад байна гэдэг талаасаа хэлж ярьж эхэлсэн юм би. Тэгээд өнөөдрийнхаар бол ийм өөрчлөлт орсныг бол хэлж байна. За бидний сурагчид хэмбэ гэдэг үзэхээр энэ 2000 оноос хойш хүүхдүүд болж 2000 оноос хойш хүүхдүүд. Тэдний ахмад нь өнөөдөр 22 нас хүрч байна. За өнөөдөр төрж байгаа хүүхдүүд ч энд хамаарч байгаа. Гэхдээ тэд боловсролын салбарын хэрэглэгчид бүгдээрээ. За 2000 оноос хойш төрсэн хүүхдүүдийг судлаачид хоёр хэсэгт хуваасан байна. 2000-аас 2015 оныхан бол дижитал эрнийхэн юм аа. Энэ дижитал эрнийхэн өмнө ярьж байсан үеийнхнээс ялгаатай. Бүр гайхамшигтай ялгаатай. Ингээ 2015 оноос хойш хүүхдүүд маань болохоор бүр альфа дижитал эрнийхэн болж байна гэдэг ийм зүйлийг бол бид нарт хэлж байгаа. Тэгэхээр сурагчид маань өшөө бүр одоо өнөөдөр сургуульд орж ирж байгаа. Өнөөдөр сургуулийн өмнөх боловсролын байгууллагаар хүмүүжж байгаа, хөгжиж байгаа хүүхдүүд маань ч хэн болж ийнэ гэдгийг бид нар илүү өөр нүдээр харах хэрэгтэй болж байгаа буюу багш нар маань хэн бэ нөхөр? Бүмрүүдээс цөөхөн тооны багш нар одоо үлдсэн байна. За ингээд X цагийнхан, Y-ийнхан тэр чигээрээ одоо багш нар маань байна. Тэдний дунд Y-ийнхан бол одоо 70% эзэлж байна. X-ийнхан хэдийгээр 30% эзэлж байгаа ч гэсэн тодорхой төвшний удирдлагт бол X-чүүд бүгдээрээ байж байгаа. X үеийн бид нарыг хүмүүжэд өсгöd тийм ээ. Би чихэнд нь хилээд сонсохгүй бол маханд нь хилээд өгөө гэдэг үг илүү хүчтэй байсан. Энийг зөв гэж бодож өсөж өгсөн одоо төрөнсөн тохиолдол байгаа. А гэтэл өнөөдөр маханд нь хилээд өгөх юм бол хэрэгт орох тухай тийм ээ шоронд очих тухай хоригдох тухай салбарын удирдлагууд ярьж байна. Энэ бидний өөрчлөлт. Үеийн ялгаа өөрчлөлт гэдэг маань бид нар зөв гэж бодож ирснийг өөр болгох тухайн цаг үеийнхаа хэрэгцээ шаардлага нийцүүлэх тухайн асуудал учраас боловсрал энэ дээр илүү одоо болгоомжтой хандах хэрэгтэй болж байна. За ингээд Z үеийнхэн буюу нөгөө дижитал эрнийхэн, альфа дижитал эрнийхэн маань хинбэ гэдэг талаас харж үзэх юм бол дижитал эрнийхэн бол ихтэй сургууль сурж байгаа, эмсүүдэд сурж байгаа, ерхий боловсролын сургууль сурж байгаа сурагчид маань, оюутнууд маань, суралцагчид маань болж байна. Альфа дижитал эрнийхэн бол сургуулийн өмнөх боловсролын байгууллага буюу манай цэцэрлэгийнхэн бүтнээрээ энэ жил сургуульд орж ирж байгаа 1-р ангийнхэн бүтнээрээ ингээд бид нэр 300 шахан мянган альфа дижитал эрний хүүхдүүдтэй энд сууж байгаа сонсож байгаа та өөрийнхөө ачцыг энэ миний ачцаа 2 нас хүрээгүй гэхдээ энэ утсыг онгойлгоод өөрийнхөө ёо телевизэг гаргаад үзчихдээ штэ сонирн байгаа виз гэж бид нар хоорондоо ярьдаг үнэн хэрэгтээ тед ийм цаг үеийнхэн ухраас энэ төхөөрөмж тэдний ухраас энэ юм боддоор болоод байгаа. Та бид бол тэдний хойноос энийг дагаж гүйцээж энийг сурч мэдхээр ажиллаж байгаа ийм л хүмүүс тийм учраас бид нар өөрснө л уга харах маань илүү чухал болоод байна. За энэ цаг үеийн хүмүүсийн хүүхдүүдийн одоо залуучуудын юм уу бидний хэрэглэгчдийн хувьд ямар онцлогуд байна вэ гэхээр технологийн хамгийн одоо хөгжсөн энэ цаг үед өссөн, төрсөн. Эднэр бол энэ технологийн хувьд уугуулууд. А бид нар бол суугуулууд. Тийм учраас бид нар араас нь мөшигч юм, сурах гэж хичээж юм, тэр болгон одоо чадах нь би бас чадахгүй ч байгаа даа. За энэ хүмүүсийн хувьд бол сошиалын маш олон платформ, маш олон орон зайд өөр өөр ингэсэн орон зайг бий болгочихсон. Тэгээд тэрүүгээрээ дамжиж амьдарч байгаа. Ямар нэг айдлаар одоо шийдвэр гаргахаас өмнө юмыг аль болохоор ингэж нягталдаг, хяндаг, шалгадаг ийм тохиолдлууд бас бий. Харьцангуй бидний одоо X үеийнхэн, Y үеийнхэнтэй харьцуулахад. А гэтэл X үеийнхэн, Y үеийнхэн бол нэг юмыг сонсоод шуурал давчих ийм магадлалууд өндөр байдаг. А энэ нь бидний сошиал дээрээс боддоор харагддаг тохиолдлууд бас байгаад байгаа. За харьцангуй прагматик сэтгэлгээтэй хүүхдүүд маань илүү нөгөө мэдлэгийг авахтаа шууд хэрэглэг тал руу хүлээж байтал бидний өгч байгаа арга хэрэглүүлэх тал маань юу байгаа вэ гэдэг дээр бас багш нар бодох
ийм онцлогуд бас байгаа. За эднэрийн хувьд мэдээллийг маш хурдан, маш олон сугаар хүлээж авах ийм боломжтой бөгөөд чадвартай, а зайнаас сурах тал дээрээ өмнөх үеийнхэнтэй харьцуулшгүй өөр ийм хүмүүс болж байгаа. А хэрвээ багш ингээд зөв чиглүүлээд ингээд залаад ажиллах юм бол эднэр хамгийн сайн суралцах ийм боломжтой. За ямар нэг хэмжээгээр тусламж хэрэгтэй болоход хин нэгэн хүнтэй харилцахаас илүү хиймэл оюунд суурилсан төхөөрөмжөд хандах нь бол энэ хүмүүсийн онцлог болоод. Таны хүүхэд таны асуусан асуултад танаас асууж хариулахаас, эсвэл ааваасаа, эгчээсээ, ахаасаа асууж хариулахаас илүү интернетээс асууж, интернетээс лавлах нь илүү их болчихсон энэ хүүхдүүдийн маань онцлог ийм болоод байгаа. Нийгмийн харилцаанд оролцохдоо тэд нар сул байгаа дэлхийн нийт анхааруулж байна. Саяны сэтгэл зүйчдийн хийсэн судалгаач гэсэн энийг нотолж байна. Тэд нар олонний дотор ороод яхаасаа илүү ганцаараа байхыг илүү дүздэг, ганцаараа байгаа байдал нь одоо илүү их болж байна гэсэн энэ санаануудыг хэлж байна. За нөгөө талаасаа тэр нөхцөл байдал нь сэтгэл готролтой болох тэнгийнхнийхээ ингээд сошиал орчинд дээрлэхүүлэх энэ ийм нөхцөл байдлууд руу тулгаж байгаа, хөргөж байгаа ийм тохиолдлууд бас байгаад байна гэсэн ийм зүйлийг хэлж байгаа. Нөгөө талаас судлаачид бол энэ альфа эрний буюу одоо бидний 7 наснаас доош хүүхдүүд маань хүндрэлтний хувьд хамгийн олон одоо баячуудыг төрөх буюу хамгийн урт наслах хүмүүсээ гэж ингэж үзэж байгаа. Яг л тэд аливаа тантахтай маш болгоомжтой бөгөөд зөв тэгээ одоо бидний хэлж байгаагаар биш бичсэн, судалсан, түүний дүн дээр суурилж шийдвэр гаргах ийм хүмүүс учраас одоо юу идэж ухаасаа эхлээд энэ бүхнийг одоо зөв шийдэж амжих магадлал өндрөө гэж ингэж харж байгаа. За яг ийм цаг үед багш нарт бид нарт ямар асуудал тулгараад байна вэ? Багш нарын хувьд ийм гурван үеийнхэн байгааг бид нар харж байгаа. Тэгэхээр зөвхөн хүүхдүүд багш нарын хооронд ялгаа гараа зогсохгүй нэг сургуульд ажиллаж байгаа багш нарын дунд ямар ялгаа байна уу гэдгийг удирдлагууд олж харах хэрэгтэй болж. Нэг сургуульд ажиллаж байгаа багш нарын хооронд ямар ялгаа байна? А энэ багш нарын маань хідэн хувь нь одоо манай миний удирдлаганд ажиллаж байгаа багш нарын хідэн хувь нь аль үеийн хүмүүс вэ нүү? Манай багш нарын дотор аль үеийн аль онцлог нь давмгаалж байна уу гэдэг талаасаа бид нар харах хэрэгтэй боيو. А тэгээд тэд нар маань сурагчдтайгаа ойлголцох дээр ямар давуу болон сул талууд үүсэж байна уу? А эцэг эхчүүд маань хүүхдүүдтэйгээ ойлголцох чадж байгаа юу? Манай хүүхдүүдийн эцэг эх нь хэмб, эцэг эх нь хүүхдтэйгээ илүү ажиллаж байна уу? Эмээ өвөө нүү? А тэд нар нь хэмб. Энэ болгоныг бид нэр илүү нарийн мэдэрчээж яг тэр лугаа тохирсон үйлдэлүүд хийхгүй бол одоо ерөнхийдөө гэдгээр явах боломж бол их одоо хомсдож байна гэдэг талаас харахын зэрэгцээгээр бид эцэг ихээ эцэг их болоход бэлтгсэн билүү гэдэг асуулт боловсролын салбарын дараагийн чухал одоо игнэнд жагсах ийм асуулт юм а гэдгийг бас хэлэх байна. За нөгөө талаас хүүхдүүд маань буюу суралцагчид маань тэдэнд ямар хэрэгцээ байна вэ? Тэдэнд ямар хэрэгцээ байна? Бид тэднийг өнөөдөр миний өмнө сууж байгаа сурагч биш 30 жилийн дараа Монгол улсыг авч явах би гэж харах хэрэгтэй болж байна. Биднэрт өнөөдөр өмнө байснаас маш том давуу тал бий болсон нь 30 жилийн дараа Монгол улс ямар болох юм, хаана хүрэх юм гэдгийг тодорхойлоод ингээд баталчихсан байна. Тэгэхээр энд байгаа 30 жилийн дараах энэ улсыг авч явах иргэнийг би өнөөдөр яаж бэлтгэх юм, юуны тулд би юу хийх ёстой вэ гэдэг талаас харах ийм цаг үед бид нар ажиллаж амьдарч байна. За саяын сайдын ярьж байгаа сайдд илгээсэн захидлуудын хувьд шууд харилцааны гэж бүлэглэж болох асуудлуудыг харахад бол 23.5% эзэлж байна. Энэ нь дөрвөн асуудал тутмын нэг нь бидний одоо харилцааны асуудалтай холбоотой юм шиг байгаа гэж харах хэдий ч цаад утгаараа өргөжүүлээд харуул 50 түүнээс илүү хувь байна гэдгийг сайд өгөндөө онцолж байна. За яг энэ цаг үед багш нар маань яах ёстой вэ? Бид өөрсдөө хоорондоо ялгаатайгаа ойлгох хэрэгтэй болж хоорондоо багш нарын арим гэдгээр яг адилхан гэж харах боломж өнөөдөр байхгүй болсон байна. А тэр ялгаатай боломжуудаа нийлүүлээд зорилго руугаа яаж урагшлах вэ гэдэг дээр тэрлүү залах хэрэгтэй болж байна. Ялангуяа өнөөдрийн хилцүүлэгт оролцож байгаа боловсролын салбарын төвшин бүрийн удирдлагууд өөрийнхөө удирдах байгууллага дээр энэ талаас асуудлыг харах хэрэгтэй болж байна. Багш өөрөө хөгжихийн тулд яах юм? Би бараг 30 жилийн өмнө багш болсон. Миний Ахмад багш нар надтай хамт өнөөдөр ажиллаж байгаа. Тэд хэдэн жилийн өмнө хүлээ. Дараа дараагийн үеийнх маань хэдэн жилийн өмнө хүлээ. Бид нарыг багш болгоод бэлтгэж байх үед 30 жилийн дараа дижитал эрнийхэн, альфа дижитал эрнийхэн гэдэг ийм одоо онцгой нөхдүүд гарч ирнэ. Тэд нартай та нар ингэж ажиллана гэдэг тухай ярилоо яалаа.
Гэх мэтлэгээр бид нар өөрийгөө илүү өөрөөр харж, өөрийгөө өөр одоо шаардлага төвшөнд аваачиж ярилцах ийм хэрэгцээ гарч ирж байна. Яг энэ нөхцөл байдал сургалтын байгууллагын удирдлагууд юу хийх ёстой вэ гэдгийг цөмөрөө бас харах ёстой байхаа. Байгууллагын нөхцөл байдал өөр байгаа нь үнэн. Гагцгүй тэрнийг удирдагч та өөрөө зөв тохируулах, зөв одоо оншлох, түүндээ тохируулж ажиллах. Аль үеийн багш нар маань ямар хичээл заагаад байна? Тэр зааж байгаа хичээл нь сурагчид маань яаж очиод байгаа юм? Эргээд тэр нь амьдралд нь яаж хэрэглэгдэж байна уу? Тухайн хичээлийг зааж байгаа багш нар харилцааны хувьд аль онцлог нь давамгайлаад яг үйлдэл дээрээ ямар үр дүн босгож ирээд байна уу? Түүгээр дамжуулаад бид нэр ирээдүйн иргэдийг бэлтгэх хэрэгцээ шаардлага хангаж чадчихжээ нүгүй юу? Яг удирдахчийн хувьд би өөрөө яаж залах ёстой юм? Хэдийгээр бид нар өдөр болгон энийг яриад байх боломжгүй ч гэсэн багштайгаа харилцаж байгаа харилцаач нь өөрөө сурагчдад үлгэр дуурайл загварл болж идэг. Тийм учраас бид нар удирдахчид багштайгаа яаж харилцаж байгаа маань хүүхдэд шууд хичээл болж идэг гэдэг талаасаа асуудлыг харж ийнү үгүй юу? Эцэг эхчүүдийнхээ хүчийг тэрэн дээр нэгтгэж ийнү. Хүүхдийн хүмүүжлийн, төлөвчлийн асуудал дээр бид нар зөвхөн сургууль хийх боломжгүй илүү олон цагийг илүү их үлгэр дуурайлыг эцэг эхчүүдээс авдаг учраас тэдний хүчийг тэдэнтэй яаж бид нар хамтрах вэ гэдэг талаасаа за сургалтын хэрэгцээ шаардлага юу вэ гих мэтлэнгээр бид нар илүү өргөн хүрээнд тарж ажиллах юм хэрэгцээ тулж ийн за яг энэ ажлуудыг хийх хэрэгтэй юм а гэдэг талаасаа ярьж хэлж байгаа энэ цаг үед энийг хийхэд хөрс суур маань ямар байна вэ гэдэг талаасаа цөмөрө харъя. За сэтгэл зүйн эрүүл мэндийн хэвийн байдлын үзүүлэлтийг судалж үзлээ. Энэ бол энэ 110 гаруй жилийн түүхтэй яг хүүхдийн сэтгэл зүйн байдлаа судалгаа хийдэг байгууллага. За мөн ЮНЕСКОгийн 21 онд хийсэн судалгааны дөнгүүд энийг нотолж байгаа. Сэтгэл зүйн эрүүл мэндийн үндэсний төвийн 21 онд хийсэн судалгааны дүн бас энтэй яг таарж илээ. Яг энэ судалгааны дүнгээс харахад өнөөдөр удирдлагууд маань ахмад багш нарын маань 30% нь сэтгэл зүйн хувьд бодох анхаарах. За дунд иргэн насны би одоо өөрийнхөө үеийг хэлж гин. Дунд иргэн насны багш нарын маань 49% нь залуу багш нарын маань 43% нь сэтгцийн хувьд бид нар одоо хэвийн болж байж хичээл сургалтын үйл ажиллагааг илүү зөв үргэлжлүүлэх тал руу анхаарах хэрэгцээ тулцсан биш байгаа гэсэн ийм судалгааны дүнгууд бас харагдж байгаа. За яг энийг суралцагчид руу буулгаад үзэхээр 55%. Хоёр хүүхдийн нэгээс илүү. Энэ дүнг саяын Бацх багшийн ярьсан судалгааны дүнгууд бас нотолж байна. Яг энэ COVID-19 цар тахлын нөхцөл байдал бид нарт юуг бий болгож ийнө вэхээр сэтгэл гутралтай төстэй сэтгцийн өвчин 25 хүртэл хуваар өсгсөн ийм аимшигтай мэдээнүүдийг бас хэлж байгаа ийм юмнууд. Би тийм учраас энэ нөхцөлд боловсролын байгууллагын хувьд бид нар юуг анхаарах вэ, яах вэ гэдэг тал дээр илүү бодтойгоор ажиллах хэрэгцээ шаардлага үүсэж байна. За яг энэ талаас харах юм бол хүүхдүүдэд маань өнөөдөр сэтгэл гутралын санаа зовнилын ийм зүйлсүүд баггүй болчихсон байгаа. Энэ үед бид яаж ажиллах вэ гэдгээ илүү өөрөөр харах, мөн одоо яаж зөв ажиллах вэ гэдэг дээр зөв шийдэл гаргах нь илүү чухал болж байна. За хамгийн одоо яг энэ дэлхийн нийтдээ бидний хөл нийлүүлж байгаа зүйл бол саяын боловсролын салбарын сэтгэл зүйчдийг бий болгож, ингээд сургуулиуд руу илгээж, ажилуулж тодорхой одоо үр дүнгуудад хүрсэн зүйл байна гэж би харж байна. Яг гэвэл энэ цаг үеийнхний хамгийн том онцлог бол сэтгцийн эрүүл мэндэд анхаарал тавихтаа мэрэгжлийн хүмүүст ханддаг ийм хандлага бол дэлхийн нийтээрээ илүү болжээ. За би энд дэлхийн хөгжлийн графикийг харуулж байна. Тэгэхээр манай тооллоос эхлээд хөгжлийн хурдыг бид нар харж байгаа. Бидний амьдарч байгаа цаг үе бол зүгээр л ингээд эрэг тэнхлэгтэй бараг параллель шахуу явах ийм цаг үед бид нар амьдарч байна. Тийм учраас бид нар энэ цаг үед хөгжүүлтэйгээ ажиллахтаа яаж энэ онцлогийг агуулж байгаа хөгжүүлттэй бид нар гүйцэж очиод илүү одоо дагуулж явах вэ? Мөн тэдэнд 30 жилийн дараа 20 жилийн дараах амьдралыг яаж зөв байхаар тэрийг авч явах нөхцөлийг бид нар сургах вэ гэдэг рүү анхаарах хэрэгтэй болж байна. За ингээд тэд нар багш нараас юу өсөж ийнө вэхээр илүү урамшуулах, илүү зоригжуулах, илүү одоо өөрийнхөө нөөц бололцоог дайчлахыг хүсэн хүлээдэг тухай судлаачид хэлсэн юмнууд байна. За онлайн хэлбрээр суралцахтаа илүү одоо давуу талтай гэдгийг бид нар хэлсэн. Гагцгүй онлайн хэлбрээр хийж байгаа ажил маань өөрөө багш нарын маань хийгээд байгаа хэсэг.
хоцрогдож байгаа юм биш аа, голөгдж байгаа юм биш аа гэдэг өнцгөөс бас харах өнцөг байхыг үгүйсгүй юм аа гэж ингэж харсан. За хичээлийг зургаар юм уу видео хэлбэрээр өгөх юм бол илүү одоо үр дүнтэй байх тухай судлаачд энэ дээр бас хэлсэн байна. Видео тоглоом шиг байдлаар хичээл заах, багш яг сурагчдынхаа дунд орж мүлхөхтөө мүлхөж, алхахтаа алхаж, тоглохтоо тоглож хийж байгаа энэ хичээлүүд илүү хөөгтөдөд хүрдэг тухай судлаачд энэ дээр бол хэлсэн юмнууд байна. Тэгэхээр энэ талаасаа бид нар анхаарах юм зэрэгцээ. Цаашдаа бид нар энэ хөөгтүүдийн хувьд анхаарал хамгийн бага төвлөрдөг. За ингээд анхаарал маш богино хугацаанд бага төвлөрдгийг сая манай сэтгэл зүйчдийн сүлийн нэг жилд хийсэн судалгаа хүртэл нотлоод харуулж байна. За бүтээл сэтгэлгээ болон төсөөлөн бодох чадвар одоо бусад үеийнхнээс маш өөр дутмаг учраас бид нар тэрнийг яаж нөхөх вэ? Яаж тэрлүү дуртай болох вэ? Яаж энийг одоо суурийг нь тавьж хөө гэдэг рүү илүү анхаарах. За өнөөдөр огт тодорхойгүй байгаа цаг үед, ирэн үед өнөөдөр бидний төсөөлөвчгүй байгаа ажлыг тэд нар хийж амжирна. Тэгэхээр бид нар тэр хичээл дээр энэ олимпиадад ийм уралдаанд бэлтгэхээсээ илүү 20 жилийн 30 жилийн дараах амьдралд яаж тэднийг бэлтгэх вэ гэдэг рүү асуудлыг илүү өргөнөөр харах хэрэгтэй болж байна гэж ингэж харж байна. За маш олон салбарын маш олон зүйл рүү өөрчлөгдөж амьдрах ийм магадaltaа учраас бид нар цаг үе болгонд байнга өөрөө суралцаж байх тийм хүсэл тэмүүллийг, тийм дадлыг хүүхдүүдэд сургаж өгөх нь илүү чухал болж байна гэдэг талаас харах нь. За яг энэ талаас харах юм бол бид нар өнөөдрийнхөө уламжлалт аргаар явах ямар ч боломжгүй болж байгааг аянда цаг үе бид нарт хэлж байна. Багш нар маань 1-40 жил ажиллаж байна. Таны 1-40 жил хураасан туршлага чинь 30 жилийн дараа Монгол улсыг аваад явах хүнийг сургаж хөгжүүлэхэд одоо хангалттай болж гинөө үгүй юу гэдэг талаасаа харах хэрэгтэй болж байна. Бидний хувьд хамгийн чухал зүйл мэдээллийг нээлттэй хуваалцах хэрэгцээ шаардлага. Миний мэддэг дээр чиний мэдгийг нэмчил чи баг надаас илүү олчин гэдгээр биш. Энэ миний үеийнхний, бидний үеийнхний араншин ухраас би энийг зориуд хэлж байна. Бид мэддгээ нийлүүлжээж яаж биднээс илүү цаг үед илүү өөрийг хийх хүмүүсийг сургах вэ гэдэг рүү нэгдэх юм хэрэгцээ шаардлага үүсэж байна. За мэдээллийн технологиг хэрэглэх бүх боломжийг бид нар бий болгохгүй болвол бид нар интернетийг удаан ашигласнараа энэ дижитал девайсуудтай их ажилласнараа одоо болохоо болж гин гэдэг ямиг ярих энэ юм маань хоцрогдож байна гэдэг талаас харах нь. За багаар ажиллах, уян хатан байх, илүү хөгжилтэй, сэтгэл хөдлөлгсөн тэгтээ энэ бүхэн эргээд тодорхой үр дүнгуудэд хүрж явах ийм л ажлуудыг бид нар зайшгүй хийх ёстой болж байна. Яг гэвэл бид нар 30 жилийн дараа, 20 жилийн дараа энэ улсыг авчаа хүмүүсийг бэлтэж байгаа, сургаж байгаа, хөгжүүлж байгаа учраас бид нар асуудлыг илүү өргөн хүрээнд харах хэрэгтэй болж байна. Тэгээд энэ өхөрдөм охиныг хэн болох вэ гэдэг энэ төлхөөр бол яг өнөөдөр энийг сонсоо сууж байгаа 3000, 4000 энэ удирдахчдын гарт байгаа шүү. Багш сайн муу байх эсэх асуудал таны гарт байгаа. Яг тэгэл та тэднийг хаашин залж гинөө гэдэгт асуудал байгаа болохоос сайн багш л сайхан болгочтой биш. Сайн багшийг сайн удирдахчээж сайн баг сайхан болгодог талаасаа харахыг хичээгээрээ магадгүй бид нар энэ охиныг инээлгэх эсэх, энэ охиныг баярлуулах эсэх бидний гарт байгаа шүү гэдгийг илүү сайн ойлгож 30 жилийн дараах Монголыг өөрийнхөө сэтгэл төсөөлж илүү сайн нараа хамтран ажиллахыг хүсье. Ингээд маш их баярлалаа.